Хоосон дундаас өнгөлж ирлээ хурдан буян минь, танан хөлсөө цацлан тасарч ирлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа, Төв аймгийн Баян-Өнжөө сумнаа зохион байгуулагдаж буй. Төв аймгийн Баян-Өнжөө сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн баяр наадмын хурдан их насны морь төхөөрөмжийн зүг хөдөлсөн байгаа мөчийг та бүхэн харж байна. За, өнөөдөр Баян-Өнжөө суманд одоо хур бороо орсон энэ сайхан өдөр Баян-Өнжөө сумынхаа морин спорт уяачдын холбооны 20 жилийн ойд нийт 28 морь бүртгүүлээд 16 км-ийн алсаас одоо хүлгийн шандас орхиор хөдөлсөн байгааг одоо та бүхэн харлаа. За, өнөөдрийн уралдаанд Төв аймгийн Баян-Өнжөө сумын уяач Нарандэржийн Мягмар сүрэнгийн хурдан хар морь нэг номертой мордсон байгаа харагдаж байна. Төв аймгийн Баян-Өнжөө сумын уяач Жамблын халиу морь 16 номертой мордсон байгаа харагдаж байна. За, энэ наадахын цэнхэр цээж нэмээтэй сайхан ухаан морь бол Баян-Өнжөө сумын уяач Эцгийн Uuганбаярын хурдан ухаан морь байгаа харагдаж байна. За, цаад талынх нь бор морь Баян-Өнжөө сумын уяач Хишиг жаргалын их мандахын хурдан бор морь байгаа харагдаж байна. За, Баян-Өнжөө сумын уяач Нацагдоржийн Батцэнгэлийн хурдан хүрэн морь. За, Баян-Өнжөө сумын уяач Доржбаярын хурдан хээр морь мордсон байгаа харагдаж байна. Баян-Өнжөө сумын уяач Хөдрөбаатарын Ташцүүгийн хурдан хар морь мордсон байгаа харагдаж байна. Сая Дундговьд очиж бас айрагчаад ирсэн аман хүзүүн тавьсан хурдан хар морь мордсон байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян-Өнжөө сумын уяач Доржибаатарын Гантулгын хурдан хул морь мордсон байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян-Өнжөө сумын уяач Доржхорлын бэлэг дэмбэрэл хурдан буурал морио мордуулсан байна. Баян-Өнжөө Төв аймгийн Бүрэн сумын уяач дуучин Хосбаярын одоо хурдан шарга морь бас урд мордсон байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Алтан булаг сумын уяач Нямдэржийн төмөр санаагийн хурдан буурал халзан морь одоо энэ наан явж байгаа харагдаж байна. 126 номертой мордсон Төв аймгийн Алтан булаг сумын уяач Нямдэржийн төмөр санаагийн хурдан буурал морийг Цэндбаярын Даваахүү уяач уясан одоо энэ наан байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян-Өнжүүл сумын уяач Мөнхбатын Дашдоржийн хурдан хүрээ халзан морь мордсон байгаа харагдаж байна. Төв аймгийн Баян-Өнжүүл сумын уяач Арвадан доржийн хурдан хүрэн морь мордсон байгаа харагдаж байна. Оюуны Бадарчийн хурдан хээр морь мордсон байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян-Өнжүүл сумын уяа Сундуу доржийн Ганбатын хурдан савдир морь мордсон байгаа харагдаж байна. Араасаа гуравт яваа одоо хөтлүүдээ явж байгаа хурдан савдир морь Төв аймгийн Баян-Өнжүүл сумын уяач Ганбатын хурдан савдир морио шар цээж нэмнээтэй морь бол одоо Ганбатын хурдан савдир морь юм байгаа юм. За, нарын зэрэг 28 морь бүртгүүлээд одоо төхөөрөмжийн зүг хөдөлсөө сүүл ухаад аваад одоо бүзэнкийн урд хөндийд явж байгаа мөчийг та бүхэн харж байна. За, Төв аймгийн Баян-Өнжүүл сумын морин спорт уяачдын холбоо анх 2006 онд байгуулагдаж, за анхны тэргүүнээр Баян-Өнжүүл сум аймгийн алдарт уяач Чойдгийн Бат-Одрах тэргүүнээр ажиллаж байсан бол, за 2014 оноос Төв аймгийн Баян-Өнжүүл сум аймгийн алдарт уяач Эхнэмийн Туваандорж ажиллаж байгаа. За, 2023 оноос Төв аймгийн Баян-Өнжүүл сум одоо Тавгачрын Жанцанноров одоо Баян-Өнжүүл сумын морин спорт уяачдын холбооны тэргүүнээр ажиллаж байгаа. За, Баян-Өнжүүл сумын морин спорт уяачдын холбоо 15 тэргүүлэгч гишүүнтэй үйл ажиллагаагаа явуулж, за нарийн бичгийн даргаар Төв аймгийн Баян-Өнжүүл сумын уяач Нарандоржийн Ууганбаатар ажил. За, өнөөдрийнхөө одоо хурдан их насны морьдын уралдааныг ойд зориулсан хурдан их насныхаа морьдын уралдааныг одоо төхөөрөмжний зүг авч явж 16 км-ийн алсаас хүлгийн шандас орхиход одоо бэлэн болсон байгаа мөчийг та бүхэн харж байна. За, өнөөдрийн 20 жилийн хурдан их насны морьдын уралдааныг Баян-Өнжүүл сумын морин спорт уяачдын холбоо амжилттай сайхан зохион байгуулж нийт 28 морь бүртгүүлээд одоо төхөөрөмжний араар орлоо. За, хүүхдүүдийг одоо жигдхэн сайхан урагш нь харуулж зогсоож байгаа. За, морьдыг нэг тайвшруулаад одоо нэг сайхан эргүүлэх хэрэгтэй дээ. За, манлайлагч гар өргөсөн. За, буусаа 20 жил үү. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа. Төв аймгийн Баян-Өнжүүл сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн ойд зориулсан хурдан их насны морьдын уралдааныг наадахлаар Баян-Өнжүүл сумын уяач Доржибаатарын Гантулгын хурдан хул морь гараад ирсэн байх шиг байна. Өнгөн дээрээ Баян-Өнжүүл сумын уяач Таваан доржийн Мөнхөргөлийн хурдан түү хээр морь өнгөн дээрээ байгаа бол аман хүзүүн дээр Баян-Өнжүүл сумын уяач Доржхорлын бэлэг дэмбэрлийн хурдан буурал морь аман хүзүүн дээр байгаа харагдаж байна. Баян-Өнжүүл сумын уяач Мөнхбатын Дашдоржийн хурдан халзан морь байгаа харагдаж байна. За, Баян-Өнжүүл сумын уяач Энхмаагийн Доржийн хурдан. Буурал морь 5 6 дээр байна. Тэр цаагуур Баян-Өнжул сумын уяач Хөдөрбаатарын Дашцүүгийн хурдан хар морь 5 дээр байгаа харагдаж байна. За, тэр бор морь Баян-Өнжул сумын уяач Хишиг жаргалын Энхбантын хурдан бор морь гараад ирсэн байгаа харагдаж байна. Ард талд тэр Дундговийн Дэрэнээс мордсон хул морь 6 7 дээр байгаа харагдаж байна. Баян за Төв аймгийн Бүрэн сумын уяач дуучин Алтан гэрлийн Хосонхирийн хурдан шарга морь 8 9 дээр байгаа харагдаж байна. За, хэдүүлээ хоёр дахь хүртлээ ингээ сайхан явчихна. За, өнгөн дээрээ дүү хээр байна. Аман хүзүүн дээр Баян-Өнжил сумын уяач Бэлэг Дэмбэрлийн хурдан буурал морь байна. За, тэр цаад талаар орж ирж байгаа Баян-Өнжил сумын уяач Цэцгийн Ууганбаярын хурдан зээрд морь аман хүзүүн дээр гараад одоо тэр дүү хээрийн загвар хошуулдаад байгаа зээрд морь Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Хишиг жаргалын Нармандахын хурдан халзан морь байна. Төв өнгөн дээр Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Хишиг жаргалын Нармандахын хурдан зээр халзан морь байгаа бол аман хүзүүн дээр ахынх нь Энхмандахын хурдан бор халзан морь байгаа харагдаж байна. Гурав дээр Баян-Өнжил сумын уяач Ишнэмийн Тухаандоржийн хүү сумын алдарт уяач Мөнхөргөлийн хурдан дүү хээр морь гараад ирсэн бол тав дээр Баян-Өнжил сумын уяач Хөдөрбаатарын Дашцүүгийн хурдан хар ногоон морь тав дээр байгаа харагдаж байна. За, тархиныхаа хэдэн морьтой явсаар хэдүүлээ бутнаасаа гарчнаа. За, тэр цаагуур Бэлэг Дэмбэрлийн хурдан буурал морь байгаа харагдаж байна. Оюуны Бадарчийн хурдан хээр морь байна. Алтан гэрлийн Хосонхирийн хурдан шарга морь 7 8 дээр байна. Баян-Өнжил сумын уяач тэр цаагуур Гантулгын хурдан хул морь ороод ирсэн байгаа харагдаж байна. За, 5 6 11 12 морь ер нь арынхаа морьдуудаас сийрж байгаа харагдаж байна. За, 12 морь бол одоо арынхаа морьдоос жоохон сийрээ явчихж байгаа харагдаж байна. За, тархиныхаа морьдтой яваад байгаарай. За, өнгөн дээр ах дүү хоёрын морь гараад иржээ. За, Төв аймгийн Баян-Өнжил сумын морийн спорт уяачдын холбооны 20 жилийн хойд зориулсан хурдан их насны морьдын уралдааныг Төв аймгийн Баян-Өнжил сум аймгийн алдарт уяач Хишиг жаргалын Энхмандахын хурдан бор морь өнгөн дээр байгаа бол аман хүзүүн дээр Нармандахын хурдан халзан морь байна. Айргийн 3 дээр Баян-Өнжил сум энэ жилийн одоо сумын шинэхэн алдарт уяач Батчирын Хөдөрбаатарын хүү Дашцүүгийн хурдан хар морь айргийн 3 дээр байгаа бол за 4 дээр дүү хээр байна. Тэр цаагуур Баян-Өнжил сумын уяач Нацагдоржийн Батцэнгэлийн хурдан ногоо морь 5 6 дээр байна. Цаагуур Энхмаагийн Доржийн хурдан буурал морь байгаа харагдаж байна. За, 8 дээр Баян-Өнжил сумын уяач Дорж шорлын Бэлэг Дэмбэрлийн хурдан буурал морь байгаа харагдаж байна. Оюуны Бадарчийн хээр морь байгаа харагдаж байна. За, энэ улаан цээж нэмнээч Баян-Өнжил сумын уяач Доржбаатарын Гантулгын хурдан хул морь байх шиг байна. Доржбаатарын Гантулгын хурдан хул морь байх шиг байна. Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцойхны Ганбаярын хурдан хул морь бас 134 номертой мордсон тэр 8 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За, Оюуны Бадарчийн хээр морь, Оюуны Бадарчийн хээр морь байхаа. Энэ хээр морийг хөтлөө гаргаж байсан та. Хүүхэд номергүй мордсон юм байна. Баатагийн хээр морьтой адилхан морь байна. За, 3 6 9 10 12 морь одоо арынхаа морьдуудаас жоохон сийрлээ. За, тархиныхаа морьдтой явсаргаа үзэнкийнхаа тойрдгийг өнгөрнөө хэдүүлээ. За, тархиныхаа морьдтой явсаргаа. За, өнгөн дээр нэг хул хээр морь гараад ирсэнтэй хул халзан морь, хонгор халзан морь гараад ирсэн. Хонгор халзан морь чи юу байсан бэлээ? За, сайхан хонгор халзан морь гараад ирсэн. Хэдэн номертой байна? 134 номертой юм шиг байх юм да. За, Цогцойхны хурдан хул морь байж магадгүй байна. За, аман хүзүүн дээр уул Хишиг жаргалын Энхмандахын хурдан бор морь. За, Нармандахын хурдан зээрд морь 3 дээр. За, 4 дээр Баян-Өнжил сумын уяа Шүдэрбаатарын Дашцүүгийн хурдан хар морь. 5 дээр Мөнхөргөлийн хурдан хээр морь. За, Дундговь аймгийн Дэрэнгийн хурдан хул морь чинь 5 6 дээр байгаа юм байна. Нацагдоржийн Батцэнгэлийн хурдан ногоо морь 8 9 дээр байна. За, Дожоогийн буурал энэ хоёр чи одоо нийлж яваад урагшилдаг юм болоо да. Ногоо морь ч одоо энэ чи сумын наадамд уралдааг бол харган морь өнөөдөр бас бороотой бол урагшилж мэдэх л юм да. Хүүхдэн дөрөөгөө тавьчихсан бас л чадамг дуухан унадаг хүүхэд байна да. Ногоо морийг яасыг шахаж байна. Шууд шахаж яваашаа тавар оруулчлаа. Газар болоогүй байгаа. 145 номертой сайхан хонгор ухаан морь өнгөлөө гараад иржээ. За, Төв аймгийн Баян-Өнжил сумын уяа Чулуунбаатарын чингүүний хурдан хонгор халзан морь байна. За, Төв аймгийн Баян-Өнжил сумын уяа Чулуунбаатарын чингүүний хурдан хонгор халзан морь бүжгийн тойрлог дээр өнгөлж гарч ирлээ шүү. За, тархиныхаа морьдуудыг л харуулад байгаа. Аман хүзүүн дээр Энхмандахын хурдан Баян-Өнжил сумын уяа Энхмандахын хурдан бор морь 3 дээр Нармандахын хурдан халзан морь байна. За, 4 дээр Баян-Өнжил сумын уяа Шүдэрбаатарын Дашцүүгийн хурдан хар морь байгаа бол айргийн 5 дээр Баян-Өнжил сумын уяа Нацагдоржийн Батцэнгэлийн хурдан ногоо морь байна. За, 6 дээр Бэлэг Дэмбэрлийн хурдан буурал морь тонгойгоо нэг явах юм бол хурдан морь шүү дээ. За, буурал морь 6 дээр байна. Цаагуур дүү хээр байгаа харагдаж байна. Наа тал дээр Энхмаагийн Доржийн хурдан буурал морь байгаа харагдаж байна. За, Алтан гэрлийн Хосонхирийн хурдан шарга морь 8 9 дээр байна. Цаагуур чин. За, Дундговийн хул мөрчил энэ тархинд яваад байх шиг байна да. За, Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцойхны Гамбайрын хурдан хул мөрөө. Цогцойхны Гамбайрын хурдан хул мөртэй адилхан мөр 6 7 дээр яваад байгаа. За, Оюуны Бадарчийн хээр мөр энэ орж ирж байх шиг байна. Алтанбулагийн хурдан соохор мөр гараад ирж байна. 13 дээр, 14 дээр Баян сумын уяач Доржибаатарын Гантулгын хурдан хул мөр 13 дээр үргэлжлэлээ. За, нэг номертой Төв аймгийн Баян сумын уяач Батчирын Ганзоргийн хар ногоон мөрийг Баян сумын уяач Нарандоржийн мягмар сөрөөйсөн 12 3 дээр байгаа харагдаж байна. За, тэгээ яваад байгаарай. За, Баян сумын уяа Сундуйдоржийн Ганбатын хурдан цавдар мөр байна. Баян сумын уяа Долгорсүрэнгийн Доржбаярын хурдан ахар дэлтэй хээр мөр 16 7 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За, одоо ингээд за манай жолооч жоохон морьтойгоо жоохон дөхөөр. За, энэ мөрдүүдийг ингээ хэлээвчнэ. За, сайхан хүрмэр гараад ирсэн байна. 26 номертой юм уу? Төв аймгийн Баян сумын уяач 10 дөржийн хурдан хүрмэр байна. Содон бэлийн 10 дөржийн сайхан хууран толгойтой хүрмэр 14 5 дээр байгаа харагдаж байна. За, тэгээ яваад байгаа. За, урд талынх нь хар мөрийг харуулаарай. За, Төв аймгийн Баян сумын уяач Нарандоржийн мягмар сүрэнгийн хурдан хар мөр байна. Сумын наадам соёолон 7 8 давсан да. За, урд тал дээр Баян сумын уяач Доржибаатарын Гантулгын хурдан хул мөр байгаа бол түүний урд дээр 22 номертой мордсон сайхан зээрд мөр байгаа. 20 122 номертой байж. 122 номертой сайхан хүрэн зээрд мөр гараад ирсэн. Дундговь аймгийн Хадаацэг сумын уяач Ядмын мягмар жаргалын хурдан хөрмөрийг Батрын намсрай дорж ирсэн 10 хэд дээр байгаа харагдаж байна. За, явъя. За, хээр мөр урд дээр чи 11 мөр явцсан шүү дээ. За, Алтанбулагийн уяан дээрээс мордсон Төв аймгийн Алтанбулаг сумын уяач Нямдаржийн төмөр санаагийн буур талдсан мөр 12 дээр урагшилж мэдэх мөр байна да. Асаас эрчтэйхэн байгаа мөр байна шүү. За, тархиныхаа 11 морин дээр очъё. За, өнөөдөр Төв аймгийн Баян сумын уяачдын холбооны 20 жилийн зориулсан их насны мөрдийн уралдаан одоо Бүзэнкийн тойрдог өнгөрөөд одоо Бүзэнкийн урд тал руу орж ирж байгаа та бүхэн харж байна. 11 дээр Баян сумын уяач Нацагдоржийн гэдгийн хурдан хар ногоон мөр байгаа харагдаж байна. Сумын баяр наадам соёол айрагдсан хурдан мөрдөө. За, 10 дээр Баян сумын уяач Алтан гэрлийн хос хоёрын хурдан шарга мөр байна. За, 9 дээр Баян сумын уяач Энхмаагийн Доржи одоо хурдан буурлал мөр 9 дээр байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян сумын уяач Энхмаагийн Доржийн буурлал мөр одоо хавар 2 3 айрагдсан хурдан мөрдөө. За, 8 дээр дүү хээр байна. Төв аймгийн Баян сумын уяач Ишнэмийн таваан Доржийн хүү мөнх өргөлийн хурдан дүү хээр мөр байна. За, говь шанхад 6-лаад энэ жил одоо таван толгой транс компани 60 жил яваад бас очиж 6 ачаад ирсэн дээ. Говьд уралдахаараа нэг 6 дахиад гэл юм мөрдөө. Сумынхаа баяр наадамд энэ жил 7 айр дөрвөлсөн юм хурдан мөр. За, 5 6 дээр буурал мөр Төв аймгийн Баян сумын уяач Дорж хурлын бэлэг дэмбэрлийн хурдан буурал мөр байна. Өнгөлж уралдаад байсан хурдан хул мөр 5 дээр байгаа харагдаж байна. Хонгор халдсан мөр 5 дээр байгаа харагдаж байна. За, түүний урд дээр нөгөө нэг Дундговийн Дэрэнгийн хурдан хул мөр чинь 4 дээр байгаа юм байна. За, Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцойхны Гамбаярын хурдан хул мөрийг Давааживын жаргал сайхан уйж бэлгүүн гэж 12 настай хүн унсан айргийн 4 дээр байгаа харагдаж байна. За, цаад самаараа. За, морио бас нэг шахахгүй гэхдээ нэг холдохгүй яг нэг юмыг тааруулж явна гэдэг бас их сайхан да. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа Төв аймгийн Баян-Өнжул сумын морин спорт баячдын холбооны 20 жилийн хурдан их насны мөрдийн уралдааныг Баян-Өнжул сумын уяач Ишиг жаргалын нар мандахын хурдан халдсан морь өнгөлөө гараад ирсэн бол аман хүзүүн дээрээ Баян-Өнжул сумын уяач Ишиг жаргалын энх мандахын хурдан бор мөр байгаа харагдаж байна. Айргийн 3 дээр Баян-Өнжул сумын уяач Дашцэвгийн хурдан хар мөр 3 дээр байгаа харагдаж байна. За, 4 дээр нөгөө Дэрэнгийн хул мөр. За, Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцойхны Гамбайрын хурдан хул мөр 4 дээр байгаа харагдаж байна. За, хойшлээ. За, өнгөлөөд байсан 144 номертой нөгөө сайхан хонгор халдсан мөр чинь одоо 5 дээр гараад ирсэн байгаа шүү. 100 145 номертой шүү дээ. Чингүүний хурдан хонгор халдсан мөр шүү. За, Чингүүний хурдан хонгор халдсан мөр 5 дээр байгаа харагдаж байна. За, 6 дээр бэлэг дэмбэрлийн хурдан буурал мөр, 7 дээр дүү хээр, 8 дээр доржийн буурал, 9 дээр хос хоёрын шарга, 10 дээр Баян-Өнжул сумын уяаш Нацагдоржийн Батцэнгэлийн ногоон мөр гэсэн хэдэн мөр одоо арын морьдуудаас ирэн салсан байна. За, ногоон мөр тархинд явж байгаа жоохон үлдмээр маягтай болж байна. Хүүхэд шахаж аваач нийлүүлэхэндээ хөө. За, одоо ч тархиныхаа морьдуудаас бас нэг нийлүүлээд байх. Нэг салгаад байх хүн дэмий юм байгаа юм да. За 10 морь өнгөрлөө. 11 дээр энэ Цэцгийн Uuganбаярын хурдан Uuganбаярын амийн эрдэнэ хурдан салдсан морь байх шиг байна. 12 дээр нь Баян сумын уяаш Нарандаржийн Мягмар сурангийн хурдан хар морийг за Ганзоргийн Даштандав гэж хүн онсон 11 2 дээр байгаа харагдаж байна. Ард дээр нь Алтанбулагийн уяан дээрээс мордсон сайхан буурал халзан морь 13 дээр байгаа харагдаж байна. Түүний ард дээр 127 номертой сайхан шар ногоон цээж нэмнээтэй зээрд морь гараад ирсэн байгаа харагдаж байна. За аврагчдээ. За нарын 3 морь ер нь очихоор байна шүү. За үргэлжлэе. За тархин дээр чинь 3 морь салаа явцсан. Ард дээр нь 50 морь. За 8 морь арынхаа морьдуудаа саллаа. За наа 5 морин дээр нэг очиорой. За жоохон зайдхан. За одоо хэдүүлээд ер нь дагахад ер нь их саад батай гайгүй дээ. Урд дээр 3 морь гэдэг чинь 5. За жоохон замаасаа гарчих. За тэгээ явчих. За 8 дээр алтан гэрлийн хосон хоёрын хурдан шарга морь байгаа харагдаж байна. 7 дээр дүүхээр. За 6 дээр Чулуунбаатарын Чингүүний хурдан хонгор халзан морь. 5 дээр буурал морь. За Цогцайхны Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцайхны Ганбаярын хурдан хул морь. За хул морь одоо ингээд дөрөв дээр. За тархиныхаа гурван морин дээр очъё. Хул морь ингээд дөрөв дээр байна. Буурал морь 5 дээр. Хул морь дөрөв дээр, хонгор халзан морь дөрөв дээр байна. За эхний гурван морь чинь салж байгаа юм байна уу. За хурдан байх ч вэ. Өнөөдрийн эхний гурван морь бол одоо бас үнэнхэн хурдан байгаа юм байна шүү. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа, Төв аймгийн Баян-Өнжул сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн ой зориулсан хурдан их насны морьдын уралдааныг за Төв аймгийн Баян-Өнжул сумын уяач одоо шинэхэн залуу алдарт уяач Хүдэрбаатын Дашцүүгийн хурдан хар морь гарч ирээд өнгөлжээ. За аман хүзүүн дээр Баян-Өнжул сумын уяач Ишиг жаргалын инх мандахын хурдан бор морь байгаа бол айргийн гурав дээр Баян-Өнжул сумын уяач Ишиг жаргалын нар мандахын хурдан халзан морь тийм ээ. За ийм гурван морь арынхаа морьдуудаас нэг 200 орчим метр салсан байх шүү. За одоо эндээс ч одоо бас нэг 5 6 км яваад тэр нь вариант орох байх шүү. За нэг газрынхаа ямар ч байсан нэг 3-ны 2 хувийг туулаа гараад за хар морь ч өнөөдөр нэг сэвэлзүүр байх ч бий. Сумын наадам соёол нэг 7 8-аар давхисан. За хязгаарлан хүүхэдгүй нэг айргийн 3 давхисан байх шүү. За тэгээ суманд бол айрагдаж чадаагүй. Бага наадмууд бас олон айрагдаж түрүүлсэн юм хурдан морь. Төв аймгийн Баян-Өнжул сумын үе Батчирийн Хөдөрбаатарын хурдан суманд соёолон түрүүлээ сумын наадамд одоо 4 5 айрагдсан хурдан зээр зазарганы төл байх. За хар морь бол өнөөдөр бас өглөө мордоход нэг сэрэмгэрэх аштайхан мордоо явцсан юм. Өнөөдөр бас магадгүй л байгаа харагдаж байна. Нарын 3 морь дээр сэрэг юм а. За хар морь өнгөн дээр хишиг жаргалын нар мандах, инх мандах хоёрын бор морь халзан морь хоёр нь одоо аман хүзүү 3 дээр арынхаа морьдуудаас нэг 200 м орчим сийрсэн байгааг та бүхэнд харууллаа. За нэг сууна. За гурван морь бол одоо сийргэхэн. За өнөөдрийн уралдаан ч юм хачин гоё болж байна аа. Ямар нэгэн хөндлөнгийн тоосгүй бороо зөөлхөн сайхан шиврээд орчихсон. За Баян-Өнжил сум одоо энэ жил хурц элбэгтэй өв сургамал сайхан гарсан хачин сайхан дэлгэр сум болсон. За дөрөв дээр Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцойхны Ганбаярын хурдан хул морь гараад иржээ. За дөрөв дээр хул морь, тав дээр Бэлэг Дэмбэрлийн хурдан буурал морь байгаа харагдаж байна. За 6 дээр Баян-Өнжил сумын уяач Чулуунбаатарын Чингүүний хурдан хонгор халзан морь 6 дээр байна. Түүхээр 7 дээр Алтангэрэлийн хосон хоёрын хурдан шарга морь 8 дээр байгаа харагдаж байна. За энэ таван морь ингээд бөөн эхний таван морь сийргэхэн 9 дээр нь Баян-Өнжил сумын уяа Цэцгийн Uuganбаярын хурдан зээрд морь 9 дээр орж ирж байна. За Төв аймгийн Алтанбулаг сумын уяач Нямдаржийн төмөр санаагийн хурдан буурал халзан морь 10 дээр байгаа харагдаж байна. 8 9 11 дээр нь Баян-Өнжил сумын уяач Батчирийн Ганзоргийн хурдан хар морийг Нарандаржийн Мягмар суран уяаш уясан 11 дээр байгаа харагдаж байна. 8 9 10 11 12 дээр байгаа байна. Энхмаагийн доржийн буурал морь 13 дээр гэсэн морьдууд байна. За 14 дээр Төв аймгийн Баян-Өнжил сумын уяаш Нацагдоржийн Батцангэлийн хурдан ногоон морь 14 дээр байгаа харагдаж байна. За үргэлжлүүлье. Тархины 3 морь ч юм задарч байх ч бай. За шувт яваа тархиныхаа морьдон дээр шууд ингээд хамтаа. За одоо тархины 3 морь чи одоо яг тойрдог дээр ирсэн ер нь түргэн байгаа юм байна да. За өнөөдөр ах дүү хоёрын нэгэн түрүүлэгдэх юм бол одоо шинэхэн алдарт одоо бас нэг цаг золбоогоор одоо энэ жилийнхаа ёндоогоор түрүүлдэх юм бол одоо эхний гурван морин дээр одоо араас морь очдог юм болов яадаг юм бол за гүнзгий худгийн тойрдог руу ороод эндээс чи бас нэг 4 км гаруй яваад ерөнхийдөө вариант орох байх шүү. За тархины гурван морь чи бие биенээсээ салахгүй байх ч бай. За, тархины гурван мөрөн дээр очъё. Нарынхаа мөрдүүдээс ер нь тун сэрээ гараад ирсэн юм байна. За, Төв аймгийн Баян-Өнжүү сумын уяач Көдрбаатарын дэс зүгийн хурдан хар морь өнгөлсөн хэвээрээ байгаа юм байна. За, халзан морь хөдөлж байгаа юм биш. Хоёр морь бас ер нь тун нөөцтэй байгаа юм байна. За, энэ гурав дээр ч ер нь юм ер нь ихэд ер нь хэцүүхэн болоо явчлаа шүү. За, ард дээр нь ах дүү хоёрын халзан морь бормор хоёр яваад байгаа. Төв аймгийн Баян-Өнжүү сумын уяач. За, халзан морь наагуур хушуулдаж үзэж байна. За, одоо гоё гоё л хадгалж уралдах хэрэгтэй дээ. Одоо хүүхдийн уруухаанд мэднэ дээ. За, халзан морь нь одоо бүтэн биеэрээ илүү гараад өнгөллөө. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа, Төв аймгийн Баян-Өнжил сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн үндэсний их баяр наадмын хурдан их насны мөрдийн уралдааны үзүүр гүнзгий худгийн арал орж ирэхэд Баян-Өнжил сумын уяач ашиг жаргалын Нармандахын хурдан халзан морин өнгөн дээр бол ама хүзүүн дээр Баян-Өнжил сумын уяач Хөдөрбаатарын дэс зүгийн хурдан хар морь аман хүзүүн дээр хишиг жаргалын Мандахын хурдан бор морь айргийн гурав дээр гэсэн гурван морь арынхаа морьдуудаас нэг 300 м орчим сэрээд гүнзгий худгийн ард дээр орж ирж байгаа та бүхэн харж байна. За, одоо энэ гурваас аль нэг нь л одоо түрүүлэх нь ер нь тун тодорхой болж байх шиг байна. За, арынхаа морьдуудыг нэг харуулъя. За, гурван морь бол одоо үндсэндээ ингээд арынхаа мориноос сийрэгхэн гүнзгий худгийн ард дээр давлаа. За, арынхаа морьдуудыг за нэг 10 15 морийг нэг харуулад арын 3 дээр нэг очоо. За, тэгээд тархиныхаа морьдтой яваад шууд одоо барайныхаа зурхай дээр очино. За, гурван морь сийрэгхэн явцаа. За, яваад байгаарай. За, дөрөв дээр Төв аймгийн Баян-Өнжил сумын уяаш Доржхорлын бэлэг дэмбэрлийн хурдан буурал морь дөрөв дээр байна. За, хойшоо нэг сууя. За, буурал морь одоо ингээд дөрөв дээр байгаа харагдаж байна. За, буурал морь дөрөв дээр байгаа харагдаж байна. Хул морь Дундговь аймгийн Дэрэн сумын уяа Согцойхны Ганбаярын хурдан хул морь 5 дээр байна. Дүү хээр 6 дээр байна. Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Чулуунбаатарын чингүүний хурдан хонгор халзан морь 7 дээр байна. За, Алтан гэрлийн Босбаярын хурдан шарга морь гэсэн хэдэн одоо 8 9 морь урагшиллаа. За, арын хэдийг нэг харуулчаад шууд яваад одоо тархиныхаа морьдод очино. За, Төв аймгийн Баян-Өнжил сумын уяа Цэцгийн Uuган баярын хурдан зээлд морь байгаа харагдаж байна. Алтан булгийн Төв аймгийн Алтан булгийн сумын уяаш Нямдаржийн төмөр санаагийн хурдан буурал халзан морь гэсэн 11 2 морь одоо урагшиллаа. За, Төв аймгийн Баян-Өнжил сумын уяаш Нарандаржийн мягмар сурангийн хурдан хар морь 13 4 дээр одоо гүнзгий худгийн ард дээр давлаа. За, нэвт тархиныхаа гурван морин дээр очъё. Одоо тэгэхгүй хөндлөн замтай учраас одоо тархиныхаа морьдод цуг орохгүй бол бас нэг гүйцэхгүй байдаг тал байдаг шүү. За, жоохон хэдээсээ жоохон сийрэг яваад тархиныхаа морьдон дээр очичъё. За, тэр гурван морь ч одоо ер нь тархины гурван нөхийг бөглөхөд ер нь тун ойрхон байгаа юм байна. За, 4 5 морьдууд л одоо энэ таван морин дотроос тодорно доо ер нь араас л нэг очтой юм тарлаад ороод ирдэггүй юм биш үү одоо энэ таваас л одоо тэгээд 4 5 морьдууд тодорох юм биш үү. За, явъя. За, манай жолооч нэвтэхгүй тархиныхаа гурван морин дээр очъё. За, наа чи бас хөндлөн замтай ш. Одоо ер нь тархиныхаа гурван моринтой явсыгаа цуг явсаар байгаа вариант орохгүй бол ер нь гүйцэхгүй тал байдаг. За, Төв аймгийн Баян-Өнжил сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн баяр наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж, за эхний гурван морь одоо вариант ороход ер нь километр орчим үлдэж байх шиг байна. За, дөрөв дээр ингээд бэлэг дэмбэрлийн буурал морь яваад байгаа. Тав дээр төв хээр байгаа юм байна. За, ард дээр нь Чингүүний хул морь байна. Алтан гэрлийн хос хоёрын шарга морь гэсэн одоо 6 7 морь ард дээр байна да. Их насны морьдын уралдааныг Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Бүдэрбаатарын тас зүгийн хурдан хар морь одоо түрүүлэн орж ирсэн наадамч олноо баясгалаа. Аман хүзүүнд Баян-Өнжил сумын уяач Хишиг жаргалын Нармандахын хурдан халзан морь аман хүзүүнд хурдлаа. Баян-Өнжил сумын уяач Хишиг жаргалын Энх мандахын хурдан бор морь айргийн гуравт хурдалсан бол Бэлэг дэмбэрлийн хурдан буурал морь дөрөвт хурдалж, за Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Таваан мөнх хөргөлийн хурдан хээр морь айргийн тавд хурдаллаа. За, Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Цогцойхны Ганбаярын хурдан хул морь 6, Баян-Өнжил сумын уяач Чингүүний хурдан хонгор халзан морь 7, Цэцгийн ууган баярын хурдан зээлд морь 8, Алтан булгийн оюун дээрээс мордсон хурдан буурал морь 9 арваадаар орлоо. Алтан гэрлийн хос хоёрын хурдан шарга морь 11 турлах шиг боллоо. За, 11 12 дээр Төв аймгийн Баян-Өнжил сумын уяач Нарандаржийн Мягмар сумын хурдан хар морь 11 хурдалж байгаа харагдаж байна. За ингээд хар морь 11 хурдалсан бол за хар морь 11 хурдаллаа. 12 Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач Нацагдоржийн Батцэцэгэлийн хурдан ногоон морь 12 за Баян-Хүнжил сумын уяач Долгорцэрэнгийн Доржбийрийн хурдан хээр морь Баян-Хүнжил сумын уяач Сондуйдоржийн Ганбатын хурдан Цавдар морь гэсэн одоо морьдууд 14 5-аар хурдлах шиг боллоо. За наадамчин олон та бүхэнтэй Төв аймгийн Баян-Хүнжил сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн ойд зориулсан их насны морьдын уралдааныг хүргэлээ. За баяр хүргье. За Баян-Хүнжил сумынхаа уяачдын холбооны 20 жилийн баяраа хурдан хар морио түрүүлгэлээ. За тэглээ. Хар морио сайхан түрүүлгэлээ. Баяртай. За манай үзэгчид өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцахгүй. За намайг Төв аймгийн Баян-Хүнжил сумын харьяат Өдөрбаатарын Дэцэг гэдэг залуу яаж байна. За хар морийн уяа соёлгыг нутагтаа энэ дээр таарав. Өө нутагтаа энэ дээр тааруулаа л. Сумын наадамд мордлоо. Сумын наадамд мордуулаагүй. Сая нэг Адаа цэгт явж жам үзүүчд ирсэн. Удам огшлол ер нь хаанах морь байна? Урд өмнө ер нь яагаад авах гэж байсан морь вэ? За энэ Багасайхан наадамд олон харигдсан. Энэ яг манай өөрийн унаган морь. Тэгээ энэ жил шинэ 7 настай морь байна. Хурдан зээр залзарган. Тийм манай хурдан зээр зазарганы төл. Сая бас урагш говь руу орж уралдаад бас аригч ирсэн байна тийм. Аман үзүүцсэн. Дацагт их болон тэглэхтэн. За тэгээд өнөөдрийн баяр наадам ямар хуу болж байна? Одоо цас бороо хортой одоо хөндлөнгийн шороо тоосгүй сайхан наадам болж явах шиг байна тийм ээ. За уяачдын холбооны наадам сайхан болж байна өө. Тэгээд нийт Баян-Хүнжил уяачдын холбооныхоо ойн баярын мэндийг хүргэе да. За баярлалаа. За олон хэрэг түр аваарай. За баярлалаа. Хурдан халдсан морь аман хүзүүнд хурдлууллаа. Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцахгүй юу? За би Төв аймгийн Баян-Хүнжил сумын харьяат аймаг алдарт уяач Хишиг жаргалын нар мандах гэж байна. За халдсан морины удам өгчлөр нь хаанах морь вэ? Энэ халдсан морь Дорнод аймгийн Матад сумын унаган морь. Болдын Үнэн Бат гэж дүүгийн унаган морь. Урд өмнө хаа уралж Соёолон сум түрүүлж байсан халдсан морь байх тийм үү? Соёолон суманд нодлоо аман үзүүлсэн. Тий. Баг Дорнод аймагт гуравт ороод Баян түмэн суманд түрүүлээд тэгээд ноднин Соёолон морь сумынхаа наадамд аман үзүүд. Ингээд аймгийнхаа наадамд очиж уралд 17-д орчоод ирсэн. За баярлалаа амжилт хүсье. 20 жилийн үед хурдан бор морь айрагдууллаа. Баяр хүргье. Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцахгүй юу? За баярлалаа. Би Төв аймгийн Баян-Хүнжил нэгдүгээр Хишиг жаргалын инк мандах гэж юм байгаа юм. Одоо бол ер нь Дорнод аймгийн Матад сумын дөрөвдүгээр нь хэвэлэгдэж байгаа. Бор морины удам өгшлөр нь хаанах морь вэ? Энэ бор мор угшил манай миний үе нэг ягаан алзаа гэдэг юм а тавьттай. Манай унгаа. Их нь миний бас нэг зээгдэх үед тооглох угшилтай. Төвийн голоос лагсаа хүн тавтай мөгдөө. Урд өмнө яаж уралдаж байв? Энэ урд өмнө нэг өнжүүлд нэг юу яасан. Хязаалуугийн ам үзүүдээд тэгээд Увсын ховд сум гэдэг байдаг хаа. Тэнд очиж нэг гурав тавьсан. За баярлалаа. Амжилт хүсье. За Баян-Хүнжил сумын уяачдын холбооны 20 жилийн ойд буурал морь айрагдууллаа. Баяр хүргье. Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцахгүй юу? За баярлалаа. Энэ Дундговь аймгийн одоо Төв аймаг Баян-Хүнжил сумын хаяраад Хуйгбаатарын Дорж хорло гэж ах юм. Унаган морио. Энэ жил 7 8 дахь уралдаж байна. 3 4 орсоо. За урд өмнө нь хаагуур яаж уралдаж байна? За өмнө нь энэ жил ер нь багасаа л бас олон айрагдаад түрүүлж байгаа. Тэгс дааган цагаас хойш ер их баярлуулж байгаа. Одоо ер нь хэд хүрж байгаа морь вэ? 12 хүрч. За өнөөдөр бас манай Баян-Хүнжил сумын уяачдын холбооны 20 жилийн ой болж байна. Өнөөдрийн наадам ер нь ямархуу болж байна? Хур бороо тэгшэрсэн. Сайхан наадам болж байна. Тоос шороогүй зохион байгуулалт сайхантай. Сайхан наадам болж байна. За баярлалаа баяр хүргэе. Баярлалаа. За уяачдын холбооныхоо 20 жилийн ойд хурдан хээр морь айрагдууллаа. Баяр хүргье. Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцахгүй юу? За баярлалаа. Би Төв аймгийн Баян-Хүнжил сумын аж намын тугаан дөржийн мөнх өргөл гэж юм байна. За тэгээд аавтайгаа хамт олон жил морь унаад, уяад ингээд явж байна даа. Хээр мөрний удам багш нь хаанах морь вэ? Хээр морь энэ оюуны хүрлээ тод манлай бүс алзан газрын төл. Тэгээд энэ их нь болохоор манай цүндэг хээр азарны ихч. Тэгээд одоо да. Урд өмнө нь яаж уралж говь шанхад 6 алсан морь байх тийм ээ? Тий, сая түрүү жил тэрний өмнө жил говь шанхад зургаалаад тэгээд түрүү жил аймагт зургаалаад энэ жил бас уурхайн 50 жилд бас нэг зургаалаа тэгээд нэг заргаалаа. Таван толгой тараасан 60 жил зургаалсан тийм ээ. Сумандаа яригдсан. Сумандаа яригдсан. За баяр хүргэе. Амжилт хүсье за.